Мигмар аргийн төр үзэгчдээ энэ өдөр эх орон толоод олон улсад өрнсөн үйл явдлаас хүрэхэд бэлэн боллоо. Хөтлбөрийн хэхэн шинээр мэнс иргэдийн тоог дуулгадаг уламжлалтай өнөөдөр Монгол улс 101 хүү 97 охноор бүл нэмсэн байна. Бис хөрстэй хоруугийн сайн сайхан бүхний хүсийн өрөө Монгол улс маш олон болтугай. Нийгмийн сайн сайхан гэгээн бүхнийг малчин зон олны ахуй амьдрал Монгол хүний насыг уртасгахын төлөө мэдээ сурвалжлага бэлтгэдэг цаг хөтөлбөрийн хураан гугаас хүргэе. Тахилтын нөхөн гарсанд ус зайлуулах шугам хоолой өксөрч эхэлжээ. Сэтгүүлч өнөр цэцэг давж залдах шатны шүүхэд хандаж байгаагаа мэдгдлээ. Чингис хаан музейд музейн ажилтнуудыг чадваржуулах сургалт болж байна. Музейн үзмрүүдийг дижитал хэлбэрт шилжүүлсэн Солонгосын туршлагыгч музейн ажилтнууд судалж байна. ТВ5 телевиз Монгол орны үзэглэнд газруудыг цовруулаар танилцуулж байна. Намрын аяллаа төлөвлөж байгаа бол Авгаа их Ялтын үлгийн нутаг Дорнод аймгийг зориороо. Дотоод мэдээнээс үзээрэй. Сүүлийн бүс рүү хөрөн баавгаа орж ирэх тохиолдол эрс нэмэгдсэн тул хөдөөхээр хоноглохгүй байхыг сэрэмжлүүллээ. Монгол сурагчид залуу робот бүтээгчдийн олон улсын тэмцээний хамгийн том шагналын эзэд болжээ. Сониуч шар хутснаас үзээрэй. Харин хөтөлбөрийн технологийн болон хятад улс хиймэл оюун ухааны салбарын хөгжлийг эрчимжүүлэх багц бодлого хэрэгжүүлж эхэлснийг онцоллоо. Эдгээр улам бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээ авч үзээрэй. Эхлээд үзэгч та бүхэнд дотоод мэдээ танилцуулна. Орон төргийн үзэгчтэй мэдээ эхэлж байна. Нийслэлд борооны ус хамгийн их тогтдог байршлуудад борооны ус зайлуулах шугам хоолойг үе шаттай сорилуулах ажил үргэлжилж байна. Өнөөдөр тахилтын нөхөн гарсанд ус зайлуулах шугам хоолойг өгсөрч эхэллээ. За ингэснээр 14 хоногийн дотор сонгон хайрхан дүүрэгдэх борооны ус хамгийн их тогтдог энэ хэсэг ус зайлуулах иж бүрэн шугам хоолойтой болох нь. Энэ онд нийслэлийн хэмжээнд нийт 13 байршилд борооны ус зайлуулах шугам хоолойг өгсрэх ажлыг үе шаттайгаар хийхээр төлөвлөсөн. Үүнээс өнөөдрийн байдлаар 8 байршлын шугам хоолой өгсрэх ажил бүрэн дуусаад байгаа бол одоо 5 байршилд ажил үргэлжлэх юм. Улаанбаатар хотын нөхөн гарц авто замуудад борооны ус зайлуулах шугам хоолой хийгээгүй улмаас их хэмжээний бороо орсон үед зам дээр ус тогтож, энэ нь иргэдэд хүндрэл бэрхшээл учруулах, цаашлаад авто зам эвдрэх шалтгаан болж байгаа юм. Үүний нэг нь сонгон хайрхан дүүргийн 32 дугаар хороо тахилтын нөхөн гарц Бороо орох бүрт ус тогтож, иргэдийн бухимдлыг бардаг энэ гарцад ус зайлуулах шугам хоолойг өнөөдрөөс угсарч эхэллээ. Нийслэлийн засаг даргын тамгын газар зарчигчийн ажлын албатай хамтраад геодезийн цусны урлаг боломжийн газраас энэ жил нийт 13 байршилд одоо нөгөө ус зайлуулах шугамын ажил хийж гүйцэтгэж байгаа. Үүнээс 8 ажлыг хийж гүйцэтгэж дууссан байсан. Өчигдөр 2 байршилд буюу Сүлжмэл, мөн Сүхбаатар дүүргийн Хангаат хотын хурдтай 16 дугаар сургууль дээргээд ийм 2 байршилд ажил эхлүүлсэн. Энэ 13 байршил дээр нэмээд хамгийн хүндрэл үүсгэж байгаа сүүлийн 2 жил иргэдэд одоо автомашинтаа зорчиход хүндрэл үүсгэж байгаа хэсэг буюу Сонгон харган дүүргийн 32 дугаар хороо тахилтын нөхөн гарц үүсэж байгаа нь бидний харагдж байгаа. Энэ байршил ус зайлуулах одоо шугамын ажлыг шинээр хийж гүйцэтгэх гэсэн үүрэг даалгаврыг нийслэлийн засаг дарга болоод зарчигчийн ажлын албанаас өгсөн учраас манай байгууллага одоо зураг төслийг хийж гүйцэтгэхэд угсралттай ажлыг одоо өчигдрөөс ингээ эхлүүлээ явж байна. Ажлыг ерөнхийдөө 14 хоногийн хугацаанд хийж гүйцэтгэхээр төлөвлөлөд ингээ ажиллаж байна. Энэ ажил нь болохоор нийт 350 м шугам угсрахаар ингээ төлөвлөсөн байгаа. Баруун тал руугаа том одоо жалга байдаг. Тэр жалга руу усыг одоо насос станцаар шахаж одоо зайлуулахаар ингэж төлөвлөд ажиллаж байна. Мөн замууд дээр нь шүүр тудаг үзлэгээ хотгууд ингэж төлөвлөсөн байгаа. Энэ байршилд ус зайлуулах 350 м шугам хоолой өгсөрнө. Ингэхдээ нөхөн гарцын баруун талд байрлах жалга руу насосоор усыг шахаж зайлуулна. Мөн авто замын хэсэгт ус зайлуулах шүүрт хутаг хийх юм. Энэ ажил 8 дугаар сарын 27-ны өдөр гэхэд бүрэн дуусах төлөвлөгөөтэй байна. Зарим имэй сайтын эрхлэгч сэтгүүлч өнөр цэцгийг эрүүгийн хуулийн 5 зүйл ангаар буруутгаж шүүхээс 4.9 жилийн хорих ял оногдуулсан. Улмаар 7 дугаар сарын 19-ний өдрөөс хойш цагдан хоригдоод байгаа сэтгүүлч өнөр цэцэг шүүхийн шийдвэрийг эсэргүүцэж давж залдах шатны шүүхэд хандж
Хэргийг иргэн сануулбал зарим хэмээ сайтын эрхлэгч сэтгүүлч өнөрт цэцгийг эрүүгийн хуулийн 13-11 дугаар зүйл хувь хүний нууцыг задруулах 11-13 дугаар зүйл худал мэдээлэл тарах 18-3 дугаар зүйл татвар төлхөөс зайлсхийх 18-6 мөнгө угаах 19-11 дугаар зүйл төрийн нууцыг хууль бусаар олж авах гэсэн 5 зүйл ангаар буруутгаж өнгөрсөн сарын 19-ний өдөр Баянзүрх Чингэлтэй Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээс 4.9 жилийн хорхойл оноогод байсан юм. Тэрээр шүүх хурлыг хаалттай явуулж өмгөөлөгчгүй оролцуулсан нь хилмигдүүлт гэж үзэж байгаагаа илэрхийлээд өнөөдөр давж залдах шатны шүүхэд гомдол гаргаж анхан шатны шүүхийн шийдвэрийг эсэргүүцэж байгаагаа мэдгдсэн байна. За тэгвэл өнөөдөр Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл Globe International төв хэвлэл мэдээллийн зөвлөлөөс мөн сэтгүүлч өнөрт цэцгийн асуудалтай холбогдуулан мэдгдэл гаргажээ. Энэ мэдгдэлд сэтгүүлч өнөрт цэцэгт холбогдох эрүүгийн хэргийг анхан шатны шүүхээр хилэлцэж шийдвэрлсэн үйл явц нь хэвлэл мэдээллийн эрх чөлөөний төлөө дуу хоолойгоо нэгтгдэг мэрэгжлийн байгууллага эвсэл холбоодыг ихээхэн түгшээж байна. Сэтгүүлч өнөрт цэцэгт эрүүгийн гэмт хэрэгт холбогдуулан хэд хэдэн үйлдэлийг нэгтгэж төрийн нууц хов хүний эмзэг мэдээлэл гэрч хохрохчийн аюулгүй байдлыг хамгаалах зорилгоор шүүхэн хилэлцүүлэг шүүх хуралдааны хэсэгчлэн хаалттай явуулж болох байтал бүхэлд нь хаалттай хилэлцэж шийдвэрлсэн нь өнөө хүртэл шүүх засаглалд хэрэгжүүлж олон нийтэд тунхаглан зарлаж байгаа олны итгэлийг хүлээсэн ил тод нээлттэй химих шүүхийн зарчимд харшилж улмаар хууль эрх зүйн үр нөлөөг алдагдуулж байна хэмээн бид үзэж байна. Өнөрт цэцэгт холбогдуулан үүсгэсэн олон хэргийг нэгтгэж шүүх хурлын мэтгэлцээний хаалттай горомд хэрэгжүүлэн ял оноосны үр дагаврт тухайн шүүхдэгчийн сэтгүүл зүйн ажилтай холбоотой үйлдэлийг хууль эрх зүйн хүрээнд шүүх хэрхэн дүгнэж шийдвэрлсэн нь бүрхэг хэвээр үлдэж байна. Иймд Монгол Улсын Их Хурлын Монгол Улсын шүүх эрх мэтлийн хөгжлийн бодлогод шүүхийн үйл ажиллагааны нээлттэй ил тод байдлыг хангах замаар шүүхэд итгэх иргэдийн итгэлийг нэмэгдүүлэн шүүхийн шийдвэрийг ойлгомжтой олон нийтэд нээлттэй ил тод шуурхаа мэдээлэх ажлын арга хэлбэрийг боловсронгуй болгоно гэж тус тус заасан асуудлыг бодитоор хэрэгжүүлэх үүднээс олон нийтийн мэдэх хэрхийн төлөө хэрэгжүүлсэн сэтгүүл зүйн үйл ажиллагаатай холбоотой маргааныг олон нийтийн хяналтдоор нээлттэй шийдвэрлэж байх талаар хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг хууль тогтоох байгууллагын гишүүдэд уриалж байна гэжээ. Чингис хаан музей Солонгосын Гүнжүүгийн их сургуультай хамтран музейн албан хаагчдыг чадваржуулах зорилгоор соёлын өвийн хадгалалт хамгаалалт, тогтвортой орчин биогэмтэл, эрсдэл түүнээс хамгаалах арга зам сэдэвт мэрэгшүүлэх сургалтыг зохион байгуулж байна. Түүхийн хосгүй өнөрт олдвар бүтээлүүдийг унган төрхөөр нь хадгалах, сэргийн засварлах мэдлэгийг олгож байгаагаараа давуу талтайг онцоллоо. Чингис хаан музей зохион байгуулж байгаа соёлын өвийн хадгалалт хамгаалтын мэрэгжилтнүүдийг чадварчлан бэхжүүлэх сертификат сургалт нь музейн ажилтнуудад соёлын өвийн хадгалалтыг дижитал парадигмын 90 үеийн соёлын өвийн баримтчлалтыг практикт тослуулан дижитал технологиор тайлбарлан сэргийн засварлах, дижитал контент хэрэглээг заах шинэлэг арга барилаар явагдаж байгаагаараа онцлогтой юм. Ерөнхийдөө өнөөдөр бид сургалт маань болохоор үндсэн агуулгын хувьд болохоор эхлээд бид соёлын өвийн хадгалт хамгаалалт одоо сан хүмүүргийн асуудал яригдчихэж байгаа. Сан хүмүүргүүдээр бид олдор яаж хамгаалах вэ? Дээрэс нь музейн орчин маань ямар байх ёстой вэ гэдэг дээр голчилж ерөнхийдөө сургалтынхаа агуулгыг тавьсан. Бидний одоо 3-4 дахь өдрөөс эхлээд явуулах гэж байгаа сургалт маань болохоор зэрэг одоо дижитал чиглэлийн одоо мэрэгжсэн багш хүрэлцэж ирсэн байгаа. Тэгээд тэр болохоор зэрэг одоо бид сан хүмүүргийн бусад одоо холбоотой олдоруудыг бид яаж дижитал болох вэ? Яаж баримжуулах вэ тал дээр ерөнхийдөө албан ёсны өөрийнхөө туршлага дээр ерөнхийдөө суурилсан Тус сургалтыг бүгд найрамдах Солонгос улсын Гүнжүүгийн үндэсний сургуулийн профессор Жу Янхун соёлын өвийн дижитал баримтчлалт ба хэрэглээ. Профессор Жу Намчуул соёлын өвийн хадгалт хамгаалтын философи ёс зүй, соёлын өвийн ерөнхий газрын ахлах куратор Со Минсог музейн хамгаалтын орчин сэдвүүдээр удирдан явуулж байна. За энэ сургалт маань одоо яагаад өнөөдөр бид нар тийм шаардлагатай байгаа юм бэ? Яагаад бид нар ийм хүсэл тавьсан бэ гэхээр өнөөдөр яг Монголын хөрсөн дээр бол мэрэгжлийн хадгалт хамгаалтын мэрэгчлэгчлэнүүд бол байдаггүй. Маш олон жилийн одоо энэ ажлыг хийгээд мэрэгжсэн, урд нь яг энэ ажлыг хийжсэн мэрэгчлэгчнүүдээс ингэж өвлж авсан тэр мэдлэгээр л өнөөдөр Монголын хадгалт хамгаалт бол хөгжиж ирсэн гэж хэлж болно. Яг яамнаас бол маш олон удаа одоо хадгалт хамгаалтын талаар бол сургалт зохион байгуулж явуулж байдаг боловч энэ удаа бол яг ингээд 21 аймгийн одоо 20 аймгийн үсийн одоо хадгалт хамгаалалт мэрэгчлэгчнүүд ирсэн. Яг анчлаг юм аа. За манай орон нутгийн хувьд бол одоо сан үргийн хадгалт хамгаалалт гэдэг бол хамгийн асуудалтай байдаг те цаг уурын орчин нөхцлөөс хавлаад те одоо нөгөө тоног төхөөрөмжүүд одоо маш их дутагдaltaй байж байгаа. Одоо орчин үед бол ямар сайхан тоног төхөөрөмжүүд гарч ирчихэд байна. Тэгтэл манай хувьд бол одоо төсөв мөнгөтэй холбоотой хадгалт хамгаалалттай хувьд бол асуудал маш хүндээр гарч ирдэг. За энэ сургалт маань бол маш цагаа үе олсон те маш сайхан сургалт болж байна. Энэ сургалтаас одоо мөцөө үзмөр чинь ер нь бол нөгөө хуучирч ирээд хугацаагаар хадгалагддаг.
тийм болохоор одоо хадгалт хамгаалалт гэдэг бол хамгийн нэг төрөний тулгамдсан асуудал байдаг баха. Одоо энэ сайхан сургалтаар авсан мэдлэгээ одоо орон нутгийнх нь үзээдээ хэрэгжүүлнэ л гэж бодож байгаа та. 9-р сарын 13-наас 16-ны өдрүүдэд зохион байгуулагдах энэ сургалтад шинжлэх ухааны харьяа археологийн хүрээлэн Монгол банк нийслэлд үйл ажиллагаа явуулдаг төрийн болон орон нутгийн өмчийн музейн 11, хөдөө орон нутгийн 22 музейн сан хөмрөг, идэвхтэй зүйл үзмэрийн хадгалт хамгаалалт хариуцсан мэрэгжилтнүүд гээд нийтдээ 100 орчим музейн ажилтнууд хамрагдаж байна. Амрал цохоолгын цаг хараахан дуусаагүй байгаа энэ үед байгалийн үзэсгэлэн утгаар нь мэдэрч нүд сэтгэлээ баясгахыг хүсвэл эх орны зүүн хязгаар Халахын голын дайн Авгай хялтын Үлгийн нутаг Дорнод аймгийг зориороо салхи татуулан давхих менингийн талаас эхлээд Буйр нуур ялалтын хөшөө үзэсгэлэнд халах гол хаа сайгүй сүрглэх цагаан зэр нэн ховор ан амьддын диваажин гэгддэг нүмергийн сав газар гээд Дорнод нутагт таны үзэж харах зүйл асар их бий. Уудам Монгол орны үзэсгэлэн сайхан газруудыг цувралаар танилцуулахар бэлтгэсэн мэдээллээр Дорнод аймаг үргэлжилж байна. Дорнод аймаг гадны дотны жуулчдыг ихээхэн татдаг. Өргөн удам тал, гол хорх, нуур, цөөрөм, ан амьттар баялаг. Цагаан хөндөй, минжүүр, ирээн, цагаан чулууд зэрэг халуун хүйтэн 30 гаруй аршаантай. Энтийн нуруунаас их авсан хэрлэн онон улс. Энхний нуруунаас их авсан халах нөмөргийн голуудтай. Том жижиг олон гол хорх, нуур, цөөрөмтэй. Монгол орны хамгийн нам дор газар болох далайн төвшнөөс 560 метр өргөгдсөн хөх нуурч Дорнод аймагт оршдог. Цэн тог руу хурагч бор Монгол бэлзуухай зэрэг судлаачдын анхаарал татаж Дэлхийд хаанч байдаггүй ховор шувууд энд бий. Мөн Тус аймгийн нутагт 10-11-р зууны Кеданы үеийн хэрлэн бархот, Хэрмэн зам, Утай, Таван уул, Их Бурханд хүн чулуунууд, Угтмын хийдийн туур, Халах голын ялалтын хөшөөнүүд зэрэг түүхийн дурсгалт газрууд олонтай. Аймгийн төвөөс 340 км, Халах гол сумаас 65 км зайтай Буйр нуур Дорнод Монголын их талд мэлтэлсэн цэлэлцэнэ. Нуурын эрэг далайн наран шарлагыг санагдуулам алтан шаргал хэлсээр хүрээлэгдэн. Тус нууранд 6 овгийн 6 зөөл загас байдаг. Дорнод аймгийн төв чой болсон хот Улаанбаатар хотоос 655 км зайд оршдгоо. Дэд бүтэц зам тээврийн хувьд харьцангуй хөгжсөн аймаг. Үндэсний хувцсны танам брэнд хямдрал зарлжээ. Төрүүлж ирвэл илүү өргөн сонголтоо эдний хамт олон хэлж байна. BDF-ийн танам брэндийн Монгол цамц хантаац бүгд 135 мянгаас 80 мянган төгрөг болж хямдраад байна. Хурим нэрийн цаг үргэлжилж байгаа энэ үед хайртай дотны хинэгнийхээ найр наадамд өмсөх BDF-ийн хэрнээ гоёмсог Монгол цамц хайж байгаа бол үндэсний хувцсны танам брэндийг сонгоорой. Силкэн ханцуйтай, амсгалдаг даавуу материалтай, мөн ханцуйн нудрахтай, нудрахгүй, хагас урттай, өмд болон юпг нэмгэн даашинцны гадуур өмсөж болох BDF-ийн Монгол цамцнууд эдний дэд төрөлбөрөөрэй байна. Танам брэндийн дараагийн онцлог бүтээгдэхүүн бол хантаац, малгайтай цамц, хүүди, подволк, сорочгийн цамц, захтай цамц гээд төрөл бүрийн хувцсан дээр өмсөж болох үндэсний хэм маяг бүхий хантаазуудаж өнг загварын өргөн сонголттой худалдаалагдаж байна. Синтфон таар материалтай, гоёлын утсаар ойсон гоёлын ойдол болон хатгамалтай, за хамгийн гол нь угааж арчилхаж сунж агшихгүй, өнгө алдахгүй танам брэндийн хантаац хүйтэн сэрүүнд дулаан баяр ёслолд бусдаас өөрмөц харагдах гоё байх болно. Товч шилбэтэй кноптэй гээд олон төрөл бий. Хамгийн гоё мэдээг одоо туулгая. Танам брэндийн нүүр царай эдгээр Монгол цамц хантаазууд 135 мянгаас өрдөө 80 мянган төгрөг болж 40% хямдрал зарлаад байна. SSXL хүртэл арсмарын өргөн сонголттой учраас та өөрийн биеийн өндөрт тохируулаад сонголтоо хийх боломжтой. Дүнжин гарах худалдааны төвийн 149-р павильон, хар хорийн захын 6-р давхрын 115-116-р лангуунд танам брэнд байрлаж байна. Мөн 9444 тэгтэг 92 86 12 63 56 дугаарыг утсаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авч болох юм а. Хямдрал цөөхөн хоног үргэлжлэх тул та бүхэн яараарай. Хичээл сургууль ажил алба эхлэхээс өмнө агаар салхинд гарч бүтэн жилийн эрч хүчээ нөхөхөр төлөвлөж байгаа бол дараах мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. Хотын төвөөс ердөө 75 км зайд байгалийн унган төрхөө алдаагүй 5 туух тансаг орчин бүхий амралтын газар бий. Онгон зэлүүд талд байгалийн сайхныг мэдэрч амттай сайхан хоол зог, цагаан эдэгээр үйлчлүүл хийх хүсвэл гигэн чанд мань амралтын газрыг зориорой. Олны хөл хөдөлгөөнөөс хол үр хөөхөд настай ижи ав, гэр бүл найс нөхдөөрөө амар тухлах боломжийг бүх талаар нь хангасан байна. Thank you.
Эргэн тойрон өтгөн модод уул хатаар хүрээлэгдсэн, уулнаас буусан булагтай, амтад жимсгэн төрөл бүрийн эми ургамалтай, тансаг байгалыг цогцлоосон энэ газарт гэгээн чанман амралтын газар байрлаж байна. Төв аймгийн Баян чанманд сумаас 10 км-ийн зайтай, та Улаанбаатар хотоос гараад 75 км замыг туулаад л энэ төрнө. Хүрээд ирэхэд 50 амгалан орчим тансаг байгальд Монгол гэр, шовгор, өвлийн байр гээд амарч байрлах газрууд олон сонголттой. Хэрв та Монгол гэр болон шовгорт байрал бол гаднаа био боловсон нойлтой. Харин өвлийн байрны хувьд нойл дүүш халуун устай. Нэг удаагийн савн шампунь тавчиг гарын болон биеийн альчуур бүгд дагалтна. Бүх байр үүдэндээ трастай. Та гэгээн чанман ирснээр энергийн нам гүмхэн орчинд салхины чимээ мэдэрч гэрэлт трасн дээр тав тух 50 уур амьсгалыг бүрдүүлэх мэдрэх боломжтой. Хүсвэл өргөн талаар морь унж салхи татуулан давчиж болно. Захиалгаа өгөөд хүний тоогоор морь бэлдүүлж болно гэдгийг гэгээн чанман амралтын газрын хамт олон онцолж байна. Хамгийн гол нь гоё орчноос гадна хамт олонгийн харилцаа хандлага, үйлчилгээ, чадвар тун сайн. Хоолны хувьд эрүүл хоолыг эрхэмлэж шинхэн бүрсэн тарг өрөм ааруул гэд цагаан идэ хоолны менюнд багтдаг. Өдрийн чанарлаг амттай элдв хулцгүй буран удаагийн хоолтой гэдгийг онцлие. Хоол их сайтай газар байна. Яг л нэг ээжийн хийдэх ол шиг л элдв юм замтлагч гоё болтой газар байна. Ер нь ирснээсээ хойш ямар ямар төрлийн хоол идэв ирээд хэд тонж байна те. Одоо бол цөв идэж авах шиг шүү дээ. Одоо цөв идэж байна. За ирснээс хойш нэлээ олон төрлийн хоол идсэн. Ер нь тавтагтаагүй. Хоол цэнс гадна одоо үзэж харах байгаль те орчин нөхцөл нь ер нь хэр таалагдчих. Орчин бол айгүй гоё юм. Нэг хотоос холгүй өрх мөртлөө олон зуун километр яваад ирсэн юм шиг тийм. Ерөөсө гараал яг гоё. Тийм байгальд байгаа яг ийм мэдрэмж ахыг яг бодож зорж ирсэг л тэр мэдрэмж авч чадлаа. За, гэгээн чанааны амралтын газрын талаар сэтгэлдээ хуваалцаж ирээд хэр удажээ. Өнөөдөр тэрж байна. Үнэхээр гоё юм байна. Байгалийн үзэм чинь үнэхээр гайхалтай болохоор сэтгэлд хүрч чадлаа. Тэгээд тарыг хизээч ууж болно. Тэр нь үнэхээр гоё юм. Чихэртэй тийм үйлдвэрийн үйлдвэрийн тэн чи яг ориг тарга байна үнэхээр гоё юм. Тэгээ барьсан талх нь хүртэл үнэхээр гоё юм. Гэгээн чанман амралтын газар 120-150 хүн хүлээн авах хүчин чадалтай. Шовгор 2-3 ортой, Монгол гэр 5 ортой, өвлийн байр 2-6 ортой. Баяр наадмын амралтын өдрүүдээр хайртай дотны хүмүүстэйгээ хөдөө нутгийг зорж чадаагүй. Ээлж амралтаа хараахан авч айлж цугаалж амжаагүй. Эсвэл хотоос олон хоногор холдох боломжгүй ажилтай бол танд гэгээн чанамныг санал болгоё. Хотоос холгүй байрлахтлаа яг л хөдөө нутаг онгон байгальд очихсан мэд мэдрэмжийг эндээс авах болно. Томоос том трасн салхины шилгүй амралтын гэрг байшингууд дунд нэгч орчин үеийн байгууламжгүй машины мөрч гараагүй хаашаал харна онгон байгалыг тэр хэвээр нь мэдэрч болохоор зохион байгуулалттай гэдгийг дахин онцлоё. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8620 2253 98 тэгдэг 9449 дугаараас лавлаарай. Найр хормын сар эхэллээ. Амьдралынхаа тэмдэглэлт өдрийг хайртай дотны хүмүүстэйгээ хизээч мартагдхааргүй орчин тэмдэглэл өнгөрүүлэхийг хүсвэл TV5 event hall-ыг танилцуулъя. Нэг дор 130 хүн хүлээн авах хүчин чадалтай, иж бүрэн тоног төхөөрөмж, тайз дэлгэцтэй, телевизийн мэрэгжлийн баг та бүхнийг хүлээж байна. Хурим найр сэвлэг үргээх ёслол, хурал цуглаан, тэмдэглэлт ойн баяр гээд бүхий л арга хэмжээг зохион байгуулахад хамгийн тохиромжтой газар юм. Оюутан залуусын хонхны баярах төгсөлтийн баяр хайртай бяцхан үрсийнхаа төрсөн өдөр сэвлэг үргэх ёслол одонгийн найр, хурим, найрын цайллага хийхээр төлөвлөж байгаа бол эргэлзэлгүй TV5 event hall-ыг зөрөөрөө. Тав тухтай тансаг орчинд амьдралын баяр хөөрөө бусдад хуваалцахыг хүссэн танд шаардлагатай бүх зүйлсийг нэг дор багтаач. 7-130 хүн хүлээв хүчин чадалтай 80 хүний үзэгчийн суудалтай багнгүй 400 м квадрат талбайтай 6 м өндөрлөгт дэлгэцтэй үзэгдэх орчин сайтай. Телевизийн мэрэгжлийн тоног төхөөрөмжүүд орчин үеийн дууралт бүхий хөгжим аппаратур, караоке, мэрэгжлийн камерын бичлэг, гэрэл зургийн үйлчлэгээ 360 камер гээд танд хэрэгцээтэй бүхнийг багтаасан event hall тэмдэглэлт баяраас эхлээд байгууллагын хурал түүхэн хурлчлуулган бүр кино клипний зураг авалтч хийх боломжтой. Зочдыг ухдах хэсэг өөрийн гал тогоотой. Мэрэгжлийн тогооч нар амттай сайхан хоол зуушаар үйлчлэнэ. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн тэнгэрт гатсан энэ үед энэ бүх үйлчлэгийг багтаасан хамгийн боломжит менюгээр танд үйлчилж байгааг онцгойлон тулахъя. Амьдралынхаа онцгой хор мөч бүрийг хайртай дотны хүмүүстэйгээ хамт өнгөрүүлэхийг хүсвэл TV5 телевизийн event hall-д захиалга өгөөрэй. Хаягийг дуулгая. Хан гол үргийн 2 дугаар хороо TV5 телевизийн байр 10 дугаар давхурт event hall байрлаж байна.
Цаг хөтөлбөрийн дотоод мэдээг танилцууллаа. Хэсэг хормын дараа сониуч шар хуудасаар үргэлжлэнэ. Цаг хөтөлбөрийн сониуч шар хуудас зэрэгж байна. За ойрын өдрүүдэд суурьшлийн бүс рүү хөрөн бага орж ирэх тохиолдол гарч байгаа тул байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яамнаас зөвлөмж сэрэмжлүүлгийг иргэдэд хүргэж байгаа гинэ. Иргэд та бүхэн мэрэгжлийн байгууллагаас өгч байгаа зөвлөмжийг дагаж ой хэрээр аюулгүй байдлаа хангаж зорчихыг зөвлөж байгаа мэдээллийг шар хуудасаараа хүргэе. 2019 онд Хөвсгөл Сэлэнг Хинтэн аймагуудад хөрөн бага айлын гэр рүүдээ арч гэрдээгүүр нь явж үнийг нь хухлах тэр бүх хил гэртээ байсан аавхүү хоёрын амийг хохироосон тохиолдол гарч ирсэн. За тэгвэл энэ жилээс дахин хөрөн бага суурьшлийн бүс рүү орж ирэх тохиолдол ирс нэмэгдчихэ. Тухайлбал өнгөрсөн сард зөвхөн Хинтэн аймагт гихтэл хөрөн бага айлын суурьшлийн бүс рүү орж ирсэн улмаар айлын мал руу дайрсан 3 тохиолдол гарсан. Сүүлийн үед энэ мэтчлэн суурьшлийн бүс рүү орж ирэх тохиолдол ирс нэмэгдэж байгаа. Учраас байгаль орчны яамнаас иргэд малчит аялагч амрагч нарт сэрэмжлүүлэг зөвлөгөө мэдээлэл хүргэж байна. Бавга хот суурин газар суурьшлийн бүсэд орж ирсэн тохиолдолд тухайн аймгийн засаг даргын тамгын газар болон байгаль орчин аялалч үйлчлийн газарт хандах аймаг сумд нин даруй ажлын хэсэг байгуулж бавгаан тархац нутагт ойр байгаа малчит иргэдийн байршил бавгаан хөдөлгөөний замнал явсан газрын зураглал тогтоох яаралтай хариу арга хэмжээ авах бавгаан удаа дараагийн тохиолдлоор хүний амнаас мал эд хөрөнгөд эрсдэл учруулсан нөхцөл үүссэн тохиолдолд малчин өрхийг тухайн бүс нутгаас нүүлгэн шилжүүлэх нүүх боломжгүй бол айлууд нэг дор төвлөрч буух, айлууд орой үеийн цагаар утаа май тавих, гал гаргах, буу тавих, цахилгаан хөрөө хасаах, машин мотоцикл, гар утас техник хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангах, малын бэлчээр гэрэн ойролцоох, мал амьтны эсэг зэмийг устгах, баавгай хүн рүү дайраагүй тохиолдолд элдэх хөөхгүй, алж устгахгүй байх, тухайн бүс нутагт хүүхэд эмэгтэйчүүдийг хараа хяналтгүй явуулахгүй байх, баавгай үзэгдсэн гих аялалч үйлчлийн бүс нутгуудад самбар байрлуулах хэр хоноглохгүй байхыг сэрэмжлүүллээ. Арамны дэх удаага зохион байгуулагдсан олон улсын залуу рагбитийн тэмцээнд оролцсон Монголын баг өнөөлхөө амжилттай эзэд болжээ. 6-аас 17 насны хүүхдүүдийн дунд болдог энэ тэмцээнд энэ жил 25 орны 2000 гаруй хүүхдүүд оролцсноос манай улсаас 2 баг их орноо төлөөлсөн юм. Үүнээс цөлжилтгүй эко байгаль бүтээлэрээ Ирмөн, Гэрэлт далай, Үн болд, Ялгуун, Дүлхөө нар тэмцээний хамгийн том шагнал болох Гранд цомыг хүртсэн бол сурагч Инх Тамир гард цогтөгчөр Ананд нарын баг далайн хог хэгдлийг ялгах байгууламж бүтээлэрээ мөнгөн медаль эзэд болсон байна. Мөн ганцаарчилсан бүтээлийн 5 төрөлд хүч үзсэн 11 сурагч бүгд бэст сертификатын эзэн болсон багтам амжилт гаргаад их орондо иржээ. Маргааш аргын тоолын 2024 оны 8 дугаар сарын 14-ний лав гарг өдрийн нар 5 цаг 46 минутад мандаж 20 цаг 14 минутанд жаргана. Нохой жилтний эрэг сайн бар туул ажилтны сүрэн мөнөлөтэй. Энэ өдөр ИВ ялцах хамтын хөдлөмөр эрхлэх гэрээ хэлцэл байгуулах найр хурим хийх бир гуйх энэ жүх үнэ төрний зүйл авахлуус тахис сайн гэж. Харин гэр бүр хэрүүл тэмцэл хийх сэтгэл зэвтэй газар очих тохиромжгүй. Өдрийн сайн цаг нь хулхан өхөр туула бич тахаа үзэгчтэй хоол газрын хор зэгсэн бол баруун урагшаа мөрөө гарахыг зөвлөж байна. Үс засуулгад тохиромжгүй гэж дорны зурхад буусан байна. Хөдөлмөрийн турш бидэнд хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа.